За энэ эрдэнэ үйлдвэртэй холбоотой асуудлыг бас та бүхэн санаж байгаа. Монгол Улсын Засгийн газар онцгой төлөм тогтоосон. 19 оны 1 сарын 4-ний өдөр Сингапур улс руу шилжүүлэх юм оролдлого гараад үүнээс болж одоо онцгой төлөм тогтоочихсон. Нэгүгээр хэлбэл онцгой төлөм тогтоогоогүй одоо өнөөдөр эрдэнтийн 49% Сингапурын одоо ийм компани шилжих ийм одоо нөхцөл байдал тухай үед үүсчихсэн. Яг цар тахалтай холбоотой бас яг энэ дээр тайлбар хийхгүй бас жоох удсан байж магадгүй. Хил мэдээлэлээр бас олон зүйл явж байгаа. Хил мэдээлэлээр олон зүйл явж байгаагийн ард бас энэ арбитражийн маргаантай холбоотой ийм асуудлыг 21 оны 7 сард үүсгэх ийм одоо бэлтгэл ажил хангагдаад явж байгаа талаар бид нар мэдээлэл авч байгаа. Тэгэхээр ийм оролдлого хийгдэж байгаа ч гэсэн энэ бол одоо биелэхгүй ийм зүйлээ гэдгийг бас хэлхийг хүсэж байна. За энийг бас та бүхэн одоо мэдэх хэрэгтэй. Яг тэгэхээр 2016 онд эрдэнэ үйлдвэр улсад 184 тэрбум төгрөгийг төлөвлөж ирсэн. 17-18 онд 400-450 тэрбум төгрөг төлөрсөн байна. Онцгой төлөм тогтоосны ард 963 тэрбум төгрөг болж өссөн. Одоо энэ жил сангийн сайд хэллээ 1 их 80 эрдэнэ үйлдвэрийн түүхэнд анх удаа гарах гэж. Тийм учраас энэ дүн л өөрөө эрдэнэт ямар одоо сахилаг баттай байдалтай ажиллаж байгаа гэдэг энэ зүйлийг бол та бүхэн энэ ч харж байгаа гэж бодож байна. Зэсийн үн өссөн зүйл яг үндэ энэ хугацаанд байхгүй. 2016 онд эрдэнэт үйлдвэрийн улсад төлрүүлсэн нийт орлого 184 тэрбум төгрөг байсан бол 2020 онд 1 их 80 төгрөг болчихсон. 10 дахин өсчихөд байхад хариуцлага ярихаар бас их төвөгтэй байгаа зү та бүхэн зүгээр энийг бодоор. А би зүгээр сануулсан гэдэг нь онцгой төлөм тогтоогоод ийм их үр дүн гарчаад явж байхад түүнийг нийгэм буруу ойлгохгүй хэмжээний одоо алдаа гэрээнд нь байгаа мөртлөө журманд нь байгаа мөртлөө ийм одоо алдаа гарсныг нь сануулчлаа. Тийм учраас эрдэнэ үйлдвэр бол энэ онцгой төлөм тогтоогоод түүхэнд байгаагүй рекорд тогтоож штэ. Та бүхэн бас энийг тоогоор хараа. Монгол улсын нийт төсөв 10 их 80. Улсын төсвийн 1.1-ийг эрдэнэ үйлдвэр дангаараа одоо бүрдүүлж өнөөдрийн бидний одоо гаргаж байгаа энэ шийдвэр буюу 600 орчим тэрбум төгрөгийг эрдэнэт өөрөөсөө төлөх хэмжээний хүчин чадалтай болцсон байна гэсэн үг шүү дээ. 19 оноос хойш. Тийм учраас энэ бол том амжилт юм. Том амжилтын үр шимийг бид нар нийт монголчууд өнөөдөр бас хүртэж байгаа юм. За мэдээж засаг залруулах цаашдаа илүү сайжруулах зүйлүүд гарч байгааг үгүйс харахгүй. Энд дээр бид нар илүү хяналт тавиад ингээд ажиллаад явах нь л одоо чухал юм аа л гэж үзэж байгаа юм. Тийм учраас бас одоо манай эрдэнэ үйлдвэрийн албан хаагчид бол бас сайн ажилласан. Энд дээр бас тулгуурлаад өнөөдрийн энэ шийдвэр улсын төсөвт хүндрэл учруулахгүйгээр гарах юм боломжтой хэмжээний амжилт бас өнгөрсөн одоо хугацаанд гарсан юм шүү гэдгийг бас та бүхэн яг энэ тоогоор нь бодиттой баримтан дээр тулгуурлаж бас одоо мэдээлэх нь зүйтэй байхаа гэж бодож байна. За үүний хажуугаар нөгөө чон борооноор гэдэг шиг цар тахлын үеэр засгийн газрын анхаарал бүхэлдээ одоо жишээлбэл бас Монгол улсын иргэдийнхээ аюулгүй байдлыг хамгаалах чиглэлээр ажиллаж байхад эрдэнэ төлөвлөлттэй холбоотой хэвлэлээр бас зохион байгуулалттай асуудал тарааж мөн арбитражийн маргаан дээр очихтой холбоотой бэлтгэл ажил хангаж байгаа ийм мэдээлүүдийг авч байгаа. Энэ хүмүүст хандаж хэлэхэд та бүхний санаархал бүтэхгүй. Ийм байдлаар дахиж одоо гүтгэлтэй холбоотой ийм мэдээлүүдийг тараагаад байвал засгийн газраас хөдөлж болно гэдгийг бас сануулсан зүйтэй байхаа гэж бодож байна. За энэ тал дээр яг цар тахлын үеийн нөхцөл байдлууд жоохон гайгүй болоод иргэд илүү одоо цар тахлаас өөр зүйл анхаарал төвлөрөх хэмжээнд хүрээд ирэх үед өмнөх хугацаанд болсонтой холбогдуулан саяны миний одоо бас ярьж байгаа энэ бүх зүйлийг бэлтгүүлж нээлттэй байдлаар бас мэдээлэл тусдаа өгье гэж бодож байна. Баярлалаа.